За бүгдээрээ сайн байцгаана уу. Өнөөдөр миний хувьд их сайхан өдөр байна. Эзэнд үйлчилж байна. Манай залуучууд хээрийн мөргөл хийх гээд явсан. Ер нь альфа хөтөлбөрийг бид нар мэдж байгаа. Альфа хөтөлбөрөөр маш олон залуучууд сайн мэдээг хүргэсэн байгаа. Тэгээ тэр залуучуудаа одоо авч үлдэхийн тулд 20-30 залуучууд байна. Авч үлдэхийн тулд манай цуглааны маань залуучууд нүүрэх хөдөлмөр хийж байна. Тэгэхээр би та бүхнийгаа бас залуучуудтайгаа таарлахдаа бас залуучуудын төлөө санахдаа тэдний төлөө залбирч тэднийг урамшуулж байгаа ч гэж уриалж. Ер нь яг залуучуудын тусдаа хөтөлбөрийг харахаар маш их хөтөлбөр байгаа. Ийм те саксны тэмцээн, иймний open mic одоо ингээд хөдөө гараа сайхан яг энэ бүх хийгээд байгаа зүйлсүүд бүгд эзний алдрын төлөө хаанчлалын төлөө үйлчлүүлж шүү гэдгийг би бас өнөөдөр хэлхийг хүсэж байна. Тэгэхээр манай цуглаа үнэхээр мундаг залуучуудаар ивэгдэжээ. Амен. Өөрсдөө бие дагаад яваад эзэнд үйлчлээд эзнийг алдаршуулад бурхныг гэрчилж байгаа. Тэдний энэ даруухан үйлчлэлийг эзэн үнэхээр өрөөх болтугай хэмээн. Одоо өрөөж ин да. Амен. Та бүхэнд тэдний төлөө үргэлж залбирч байгаарэ гэж та бүхнийг бас ятгаж байна. Өнөөдөр бас миний хувьд ч гэсэн их өрөөлтэй өдөр байгаа. Ер нь үйлчлэл гэдэг бол маш их ивэл үүдэг. Бурханд үйлчлж амьдрна, Бурхныг гэрчилж амьдрна, эзнийг тунхаглаж амьдрна гэдэг нь өөрөө маш их хөрөөлөдөг. Үүгээрээ би ганцхан эндрийн өмнө гарч байгаа энэ үйлчлэл ерөөлтэй юм а гэж ерөөсөө хэлэхгээгүй шүү. Бид бүгд өөрсдийгөө дараа болгож эзнийг өмнөө тавин миний амьдрал хорон мөч болгон түүний төлөө юм а гэж бид нар амьдрах үед бидний амьдрал тэр чигтээ эзэнд үйлчлэлийн амьдрал болдог юм а. Амен. Тэгээ хажууд байгаа найзаас урамшуулахгүй таны амьдрал эзнийх байх болтугай гэдэг. Төрөчийн бүтэн сайдэр бид Каин ба Абель хоёрын тухай эхлэл 4-р бүлгээс үзсэн. Энд ч би өргөлийн тухай ярьсан байгаа те. Ямар өргөлийн тухай ярьлаа? Хэрвээ та нар сайн сонсогч нар бол мартсан байх учиртай те. Ямар өргөлийн тухай ярьлаа Каин Абель хоёрын? Өөрийн биеийг бүлдэн эзэнд өгөх талаар ярьсан. Энэ чинь бол бидний керманд байгаа өргөл биш те. За зүгээр бид нар ингээд талархаж байгаа өргөл гэхээс илүү яг тэр өргөлийг бид нар өгж байгаа бол тэнд бол бидний амьдрал бас давхар эзэнд өргөгдөж идэм а гэдэг талаар ярьсан. Амен. Та тийхүү амьдарч гинөө. Өргөжлөн би та нарыг тууштай байгаасай гэж уриалж. Каин Абель хоёрын өргөл тис ондоо байсан. Каины өргөл ямар байлаа? Санаж байна уу та нар? Каины өргөл муу байсан. Абелийн өргөл сайн байсан гэж таашаагдчих. Энэ өргөлийн талаар бид нар аль талаас нь за ингэвэл бурхан авах юм байна, тэгвэл бурхан авах юм байна, за ингээл авахгүй юм байна, тэгвэл одоо бурхан шийдэх юм байна гэж олон гаргалгаануудыг бид нар гаргаж болж ирсэн. Гэхдээ эцэст нь бид нар юунд тулж байгаа вэ гэхээр нэгдүгээрт эзэнд яах вэ? Бүх эрх мэдэл байд юм аа. Амен. Эзний энэ эрх мэдлийн төлөө бид нар ер нь юу ярих юм бэ гэж. Тэгээ өнөөдөр бид нар яг ийм утга санаагаар өнөөдрийнхөө сургаалыг бас эхлэхийг хүсэж байна. Эхлэл ном хэлсэн эзний бүх яруу алдрыг тэр эрх мэдлийг тунхагладаг гэж. Тэгээ энэ эхлэл ном дээр гарч байгаа бурхны хамгийн агуу мөн чанар юу юм бэ гэхээр тэр бол бүтээгч. Бид бол бүтээл юм аа гэж. Энэ хороо ертөнцийн бүтээгчээсээ агуу бүтээл гэж байна уу? За зарим тохиолдолд бид нар нөгөө бүтээгчийг мэдгүй учраас өнөөдөр үлдсэн байгаа бүтээлүүдийг бид нар шагширч байгаа те. Ямар агуу юм бэ гэж. Гэхдээ л эцээ түүнийг бүтээсэн бүтээгчийн талаар бид нар ярмаар байгаа. Ямар мундаг нэг юм бэ гэж. Тийм үстэй. Чингис хааны тухай ярихдаа тэгээд дэлхийн талыг эзэлсэн мундаг гэж ярьж байгаа. Ер нь бол ихэнхдээ бас монголчууд ямар агуу юм бэ гэж ярьж. Ямар том газар нутгийг эзлэв, ямар мундаг нэгэн байсан юм бэ гэж. Дэлхийд даяараа Чингис хаан гэж мэддэг. Хэнийг алдаршуулж байна? Чингис хааныг алдаршуулж байгаа тийм үстэй. Чингис хааны байгуулсан тэр гавьяа мэдээж мэдж байгаа, мэдлэг төдий байгаа мөртлөө яг алдаршуулж байгаа нь хий юм бэ гэхээр тэд Чингис хааныг алдаршуулж. Тэгэхээр энэ дэлхий дээр бүтээгчээсээ илүү бүтээл гэж байхгүй. Үүнтэй адилхан бид бурхны бүтээл учраас бид ч гэсэн бурхнаас агуу биш юм аа. Үнийг би та бүхэн зүрх сэтгэлдээ хүлээн авч бас
тунхаглан амьдраасаа гэж хүсэж байна. Ер нь бол бид бүтээгчээсээ илүү байхыг хүсдэг асуудал байдаг. Хүн төрлөختний гол асуудал бол бид бүтээгчээсээ илүү баймаар байна гэж. Агуу баймаар байна гэж. Тийм ч учраас Каин ба Абель хоёрын өргөл ялгагдсан байдаг. Каины хувьд эзний өмнө ирээд Каин эзний өмнө ирээд өөрийн өргөлийг өргөсөн. Абель бас эзний өмнө ирээд өөрийн өргөлийг өргөсөн. Гаднах талаасаа яг энэ бидний амьдралд байгаа энгийн л зүйлс юм шиг. Бид ч гэсэн өргөдөг, бид ч гэсэн бурханд ханддаг гэж. Эцсийн үр дүнд бурхан бүх эрх мэдлээрээ тэр бидний бүтээгч учраас тэр өөрийн зөв сонголтыг хийсэн. Харин Каин эзний өмнө бузар муу хийсэн. Эндээс бид нар маш тодорхой нэг гаргалгаа гаргаж чадж байгаа нь юу юм бэ гэхээр хүн төрлөختөн өөрийн бүтээгчээс илүү дээр гарахыг хүсэх үед бид нар гим нүгэл дунд юмаа гэж. Хүн төрлөختөн бүтээгчээ үл таах үед бид нар гим нүгэлд унд юмаа гэж. Өнөөдрийн бидний бурхнаас өгөгдсөн ишлэл бол их адармаатай ишлэл байгаа. Хүмүүс бол жоох номломоорг байгаа тийм хэсгээ гэсэн. Пастор жоох номломоорг байгаа гэж. Манай цуглаа ингээд нөгөө ишлэл номлолоор явж байгаа учраас надад бол ингээд яалтчгүй ирсэн байна. Тэгээ би бас та нарыг ойлгох байхаа миний талд байгаарэ гэж уриалж байна. Хажууд байгаа нэстэ пасторын талд байя гэж хэлэх. Нэг зүйлийг ойлгож эхлээд бол бурхан бол эрх мэдэлтэй нэгэн. Хоёрдугаарт бид нар яг энэ хэцүү хэсэг рүү орохоос өмнө хоёрдугаарт юуг ойлгож байна гэхээр ер нь гим нүглийн тэр эхлэл бол хүн төрлөختөн бүтээгчээсээ илүүд гарах гэж хичээсэн учраас ийм болсон юм а гэдэг талаар бид сурч. Би та бүхэнд Библийн эхлэл ихэнх хэсгийг уншиж өгье. Газар дээр хүмүүс олширч эхлэн тэдэнд охид төрөх болсон үед Бурхны хөвгүүд түүний охидын гоо үзэгсгэн үзээд тэднээс сонгосон болгоноо ихнэр болгоо. Тэгээд эзэн хүн өөрөө мах бод тул миний сүнс хүнтэй мөнхөд байгаад байхгүй харин тэдний өдрүүд нь 120 жил болог гэжээ гэж. За юу болчихваа гэж. Ямар ч гэсэн яг энэ хэсгээс өмнөх хэсэгт юу гарч байгаа вэ гэхээр Адамаас Ноа хүртэл ямар үр удам байсан бэ гэдэг угийн бичиг гарч байгаа. Адамаас Ноа хүртэл гэж. Ер нь бол амьд үлдсэн хэн бэлээ? Каин. Каин байгаа тий. Амьд үлдсэн Каин жишээ нь 4-р бүлгийн 17-аас ингэж хэлж байгаа. Каин их нартайгаа унтаж ихнэр нь жирэмслэн Енохыг төрүүлвэ гэж. Каин хүн алсан гимтэй нэгэн түүний үр удам үргэлжилж байна. Үргэлжлэн явсаар ер нь гимтэй хүнээс ямар үр удам төрж байгаа вэ? Гимтэй үр удам төрсөн. Библийн маш сонирхолтой баримт юу вэ гэхээр энэ чинь ерөнхийдөө хүмүүс 400, 500, 700, 800, 900 наслж байгаа. Тийм настай хүн байна уу? Байхгүй. Ер нь яг хүн төрлөختний их үед бол хүмүүс ингэж их насалдаг байсан талаар өнөөдөр Библи бидэрт гэрчилж байна. Өнөөдөр итгэж хүмүүсийн хувьд бид нар бас толгоондоо хүлээн авч байгаа нэг мэдлэг байна гэж бид нар ойлгох хэрэгтэй. Хүмүүс бол маш их насалсан байжээ гэж. Гимтэй хүмүүс өсөж үржээд олшроод тэгээд бүр маш их насалж байна. Дэлхийн ертөнцийн юугаар дүүрсэн байх нь вэ? Гим нүглээр. Бид нар ч нэг 60 70 наслахтаа тэгэл юу эсийг үлдэж байгаа байлээ те. Нилээн гимтэй байгаа шүү дээ те. Тэгээд амьдарч гин 60 70 хүрэхэд хүртэл дэлхийн ертөнд ямар их өсөж байгаа талаар. Гэтэл энэ 600 700 800 наслж байгаа талаар ярьж байна. Газар дэлхий дээр хүн төрлөختөө яасан гэхээр олширсан байна. За энэ чинь хамгийн ихний сонирхол татах үг юу вэ гэхээр газар дээр хүмүүс олширч эхлэн тэдэнд охид төрөх болсон үед гэж. Хаашаа. Хойд эмэгтэй хүн төрдөг байсан юм уу гэж. Тэгээ хэрвээ эмэгтэй хүн байхгүй байсан бол яаж олширдаг байсан юм бэ гэдэг талаар бид нар ихэд бодож ирэх гэсэн. Энд чинь биднэрт байгаа Библийн мэдлэг бол ерөөсөө л энэ ишлэл лээ. Охид төрөх болсон үед гэж. За бүр гоё ишлэл уншиж өгье. Бурхны хөвгүүд хүний охидын гоо үзэсгэлэн үзээд тэднээс сонгосон болгоноо ихнэр болгоо гэж.
Холливуудын киног бид нар мэдэн тийм ээ. Зевс те өөр янз бүрийн нэг борхтуудын талаар те Один гэл янз бүрийн борхтуудын талаар. Ялангуяа тэр Холливуудын кинонд юу илэрхийлдэг вэ гэхээр тэр борхтууд газар дэлхий дээр ирээд нэг эмэгтэйгийн гоо зөксөнд дурлаад тэгээд жирэмсэн болох шиг явцдаг те. Тэгэнгүүт нөгөө нэг хүүхдүүд нь амар хүчтэй байгаад байдаг энэ дэлхий дээр те ингээл Percy Jackson гэдэг бас нэг кино байдаг шүү дээ. Та нар мэдж байгаа бол аянгийн хүү гэл кино яг усыг ингээл эзэгэндэг юм хүчтэйг. Яг тэр кино ер нь тиймэрхүү төрлийн кинонууд Библийн энэ хэсгээс үлгэр жишээ авсан гэсэн үг. Ер нь бол энэ дэлхий дээр шин зүйл гэж бол огт үгүй юм аа. Тийм ээ, Холливуудын ч юм уу ямар нэгэн мэрэгэн ухаантай хүмүүс хаа нэгтэйгээс амар мундаг хүчирхэг кинонууд хийсэн гэсэн үг бол яг уу биш байхнаа гэсэн. Яг бидний уншиж байгаа яг энэ хэсгийг тэд олж уншаад төсөөлөлдөө ингэсэн байж магадгүй тэгсэн байж магадгүй гэдэг ийм таамаглал дэвшүүлж байна гэсэн. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн бид нар Библийг уншаад яг л тийм таамаглал гэхдээ энэ бол итгэж болох үе таамаглал гэж би ойлгож байна. Адам Ева хоёроос Бурхан яаж энэ дэлхийн ертөнцийг бүтээч вэ? Эрэгтэй хүүсийг бол бүтээсэн юм, эм хүүсийг бол бүтээсэн юм. Адам Ева хоёроос л эхлээ Каин Абель төрсөн юм байна. Тэгмээ Каин Абелигаа устгасан юм байна. Тэгээ Каины нүгэлт үр удам энэ дэлхий дээр үргэлжилсэн юм байна гэж. Тэгэхээр Каин тэгвэл ээжтэйгээ бэлгийн харилцаанд орсон юм уу? Өөр эмэгтэй хүн байхгүй юм чи яасан бэ гэж бас олон хүмүүс асуудаг. Тэгээ үүнийг бас бид нар эзэнд яадаг вэ гэхээр дандаа Бурханд тэр хариултуудыг ерөөхдөө үлдээж байгаа. Одоо мэдгүй. Өөр анхны хүн Адам Ева гэж байгаа юм чи Адам Евагийн дараа Бурхан бас өөр хүмүүсийг бүтээсэн юм болов уу? Өөр овог аймагуудыг бий болгосон юм болов уу? Тэгээ маш олон асуултууд байгаа шүү дээ тийм. Яг өнөөдөр миний номлол ерөөхдөө яг ийшээ чиглэнэ гэхээс илүүгээр Бурхан гим нүглийг таашаадгүй тэр зөвхт байдгийг таашаад юм а гэдэг тухай би ярихыг хүсэж байгаа. Тэгэхээр илүү сонирхолтой болохын үүднээс яг энэ зүйлсүүдийг би тайлбарлаж байна гэсэн. Өшөө тайлбарлах гоё зүйлс байна. За үргэлжлүүлээд. Тэгэхэд эзэн хүн өөрөө мах бодтул миний сүнс хүнтэй мөнхөд байгаад байхгүй. Харин тэдний өдрүүд нь 120 жил болог гэжээ. Одоо нөгөө нэг олон урт удаа настаадсан хүмүүсийн насыг хязгаарласан байна тийм үү? Өндөр наслахтаа 120 хавцаа гэж ярьж. Тэр үед газар дэлхий дээр Нефилим байсан бөгөөд түүний дараач бас Бурхны хөвгүүд хүний охтыг авч хүүхэд төрүүлжээ гэж. За хамгийн гоё хэсэг нь өнөөдөр энэ Нефилим гэдэг үг заяа. Та нар Нефилим гээл дээ. Нефилим гэж. Энэ Нефилим гэж байгааг ер нь ингээ Библийн судлаач эрдэмтэд таамаглаж байгаа нэг 3 таамаг байна. Энэ Нефилим гэдэг нь яг юу юм бэ гэж. Эхнийх нь болохоор юу вэ гэхээр за энэ бол одоо завхарсан тэнгэр ишнэр юм а гэж. Завхарсан тэнгэр ишнэр. Морис үсний талаар бид нар мэдж байгаа лөө. Сатан, диавол гэж тэ. Тэр диавол бол хэн байсан юм бэ гэхээр одоо магтаалын удирдагч байжээ. Тэр тэнгэр илч байжээ. Тэр эзнийг магтаад, тэ алдаршуулад, тунхаглаж исэн хэн байсан гэж байна. Тэнгэр илч байсан гэж. Яагаад ганцхан бид нар Бурхныг магтах хэвтэй, тэ? Би гоё дуулж штэ. Тэ одоо би жишээ нь ингээд урд гараад магтаал Бурханд өргөжсэн нь бол би ингээд гоё дуулж байгаа юм чи ивэлээ өөрийнхөө надад алга ташаарай гэж хэлсэн байх нь шүү дээ, тэ. Би гоё дуулж байгаа үстэй гэж хэлсэн гэсэн үг. Морис сүнс эзэнтэй илүү хэмжээний алдрыг авахыг хүссэн учраас Бурхан түүнийг яасан гэрээ шийтгсэн гэсэн. Өчигдөр би Никтоны тоглолт үзсэн. Та нар үзсэн хүн байна энэ дотор? 1 байна, 2 байна, 3 байна тэ. Ер нь бол төв цэнгэлдэх хүрээлэн ингээд пиг дүүрсэн. Гадаа нь пиг хүмүүс байсан. Тэгээ эхнэр бит хоёр хулгаан замаар орсон. Уучлаарай гэж. Гэтэ бит хоёр плетэ авцсан байхгүй юу? Тэгээ аваагүй бол бас хулгай гэж хийж болох юм бол. Бит хоёр плетэ авцсан. Тэгээд плетэ авцсан хүмүүс ерөөсөй оруулахгүй айгүй сонио. Гадаа нь ингээд нөгөө айгүй сонио. Яг нөгөө зохион байгуулж байгаа хүмүүсийг яг яаж оруулахаа мэдэхгүй байгаа байхгүй тий. 2-2-оор нь оруулах юм уу, 5-5-аар нь оруулах юм уу, бүр мэдгээ болцсон. Тэгээ сүүлдээ яасан гэхээр за хаалгаач. Тэгээ оруулаад яах юм гээд бүр тэр хаалгаац. Тэгээ бид хоёр гайхаад явжсэн чинь яг нэг эвгүй ордог газар таарал да. Тэгээ амь өрсөн ямар орсон л доо. Арайч өгөж ороод тэгээ үсээ ер нь л тоглолт их сайхан болсон. Тэгээ би яг тийм амар олон хүмүүс цугларсан айгүй гоё байгаа газар би очих болгондоо хамгийн ихлээр дандаа Бурхныг боддог. Гэт ийм олон хүмүүс эзэнд итгэх нь яваа гэж.
ийм олоола бурхныг магтах юмсан гэж тий. Ерөөсөө миний зүрхтгэлд хамгийн эхлээ буудаг юм яг энэ. Ийм олоола зөвхөн Есүсээ хэмээн орилоосай тий. Ийм олоола эзнийг магтах юмсан гэ хамгийн түрүүнд буудаг. Тэр дунд алдрыг авч байгаа нэг л хүн байгаа. Хэн блэ? Манай баачка байгаа шүү дээ. Янаг цэцгээд дуулаад. Алдрыг нэрээ зүгээр авахын дээр авч байгаа. Тэгээ бурхнаас илүү бас бурхан шиг тэр байр суурин дээр түүнээс алдрыг авдаг хүмүүс зөндөө байдаг. Үүнтэй адилхан Мосес яасан гэж юм. Эзнийг яагаад тэр бүтээгч бурхан л бурхан байх хэвээр нөө Йохова тий тэр Элохим бурхан яагаад тэр л ганцаараа алдрыг авах хэвээр гэж бурхантай барьцсан гэсэн. Яагаад хүн төрлөختөнд гим нүгэл бий болсон гэлээ? Бид өөрсдийгөө бүтээгчээс илүү таммаар байгаа тэр үед л яасан. Гим нүгэл бий болсон гэж. Энэ дэлхий дээр яг нэг ийм үзэл байдیں۔ Уучлаарай би өнөөдөр англи нэрийг хэлж чадахгүй байна. Төгөлдөр пастор тэргүүтэй олон хүмүүс яг энэ дэлхийд байгаа нэг үзэл нэг баримтлалыг судлаад гаргаж ирсэн зүйл нь юу вэ гэхээр дэлхий дээр байгаа энэ одууд Майкл Джексон, Леди Гага одоо юу гэдэг ингээд амар одууд байна шүү дээ. Хүмүүс нөгөөний харахаараа л хувцас ураал бүр ингээд уйлаал өстэй янз бүр болдог нэг одуудын тухай ярьж ин л та. Ерөөс ингээд хараал уйлаал бүр ингээд өстэй бөө юм болдог одууд. Тэр хүмүүс сатан буюу диаволтой гэрээ хийсэн байт юм а гэж. Ийм нотолгоо, баримттай яг ийм үзэл сурталын талаар зарим пасторууд ярьж байгаа. Тийм учраас бид нар тэр хүмүүсийн уран бүтээлүүдийг битгий сонсооч гэж уриалж байгаа. Яг би бол одоохондоо яг сайн гүнзгий судлаагүй байгаа. Гэтэ яг тийм боломж байгаа гэвэл байгаа. Энэ дэлхий дээр маш их алдрыг авж байгаа оддууд тий тэр хүмүүс муу сүнсний өмнө очиод тэгээд цусан тангараг өргөөд юу гэж гэрээсэн гэхээр чи бүх амьдралаараа зөвхөн надад үйлчил. Тэгээ муу сүнс хэлж штэ. Тэгээ тангараг өрг. Би бол чамайг од болгож болно гэж. Тэгээ цөмөрөө хэрвээ тэгээ Иохан номын биш Матай номын 4-р бүлгийг бид нар санаж байгаа бол тийч яадаг вүлээ? Диавол Есүс Христийг сордог те. 3 зүйлээр сориод Тэнгэрийн бүх хаанчлал эрх мэдлийг үзүүлээд юу гэж хэлдэг вүлээ гэхээр Мосес Есүс чи надад үйлчил мөрөг гэж хэлдэг тийм үү? Тэгвэл би чамд юу өгнө гэж хэлдэг вүлээ? Бүх алдар бүх эрх мэдлийг би чамд юу өгье гэж хэлдэг. Гэтэл Есүс Христ юу гэж хэлдэг вүлээ? Цоор ганц бурханд мөргөж хүндэтгэж үйлчлээ гэж хэлсэн байдгаа гэж. Амен. Энэ дэлхий дээр тийм үзэл баримтлууд байдгийг яг эхлэл эцэг нь хин бэ гэхээр диавол. Тэгээ би юуны тухай ярьж байгаа вэ гэхээр Нефилимийн талаар ярих гээд байгаа шүү дээ. Диавол энэ дэлхий рүү хөөгдөхдөө өөртөөгөө адилхан тэнгэр элчүүдийг уруулан авсан байна. Ганцаараа бол буугааг байх нь шүү дээ, тэ. Тэгээ энэ тэнд нэг энэ нэг имийг энэ нэг тэнэг имийг хэн дагдаг байна гэж бодож итэл хэдэн хүмүүс байж л байдаг, тэ. Тэгээ энийг дагаад ахтай яах вэ гэж итэл нэг хэдэн хүмүүс байж л байдаг дагалдагч нар нь гээл, тэ. Яг түүнтэй адилхан диаволыг дагчихсан тэнгэр элчнэр энэ дэлхий дээр ирсэн. Тэгээд энэ Нефилим гэдэг нь бол яг тэр тэнгэр элчнэр юм аа гэж үзэж байгаа Библи судалдаг хүмүүс бас байна гэж. Тэгээ үүнийг бид нар үгүй гэж хэлж чадахгүй. Тийм байх боломжтой юу? Гэвэл боломжтой. Энэ Библийн хэсэгтэр айгүй гоё өгөгдсөн байгаа. За би дахиад уншиж өгье. Тэр үед газар дэлхий дээр Нефилим байсан бөгөөд түүний дараач бас бурхны хөвгүүд хүний огтыг авч хөөгд төрүүлжээ. Тэдгээр нь хүчтэй баатарлаг эрт цагийн алтартай хүмүүс байжээ гэж. Одоо ойлгогдож байна. Тэр тэнгэр элчнэр бурхны хөвгүүд гэж нэрлэгдээд байгаа. За бурханд бол ганц хүү байгааг бид нар мэдчих. Тэр хэн бэлээ? Цор ганц Есүс. Бид эцэг хүү ариун сүнс ариун гурвал бурхан нэг юм а гэдэгт бид итгэдэг. Зөв. Тэр энэ чинь Библиэр бичигдэж байгаагаар бурхны хөвгүүд гэж нэрлэгдэж байгаа. Энэ бол тэнгэр элчнэр юм аа. Тэр тэнгэр элчнэр бол яаж ч утсан хүнээс илүү байгаад байгаа шүү дээ, тийм үү? Ямар нэгэн хүч чадлаараа илүү байгаад байгаа учраас энэ бол тэр завхарсан тэнгэр элчнэр бол байх боломжтой юм аа гэж. Үргэлжлүүлээд бас юу гэж нэрлэгдээд байгаа вэ гэхээр энэ бол арай нэг хүчтэй бас нэг хүмүүс одоо хүн төрөлхтөн дотор нэг арай илүү хүмүүс байгаад шүү дээ. Зарим нь илүү дуулж гин, зарим нь илүү болчинлог байна. Зарим нь одоо тийм усаан болт илүү те хурдан хүн байгаа шүү дээ. Илүү хурдан гүйж гин. За тиймэрхүү хүмүүс бол илүү бурхны нэрээр тухайн үед алдаршигдэж те нэрлэгдэжсэн бас байх боломжтой юм а гэж. За гурав дахь нь ямар утга санааг илэрхийлж байгаа вэ? Энэ бол зүгээр нэг Кайны
одоо гим нүгэлтэй үр удмын л бас нэг илрэл болсон юм хүмүүсээ гэж. Ер нь бол Библи эрдэмтэд юуг илүүд үзэж ийнэ гэхээр нэгдүгээр таамгийг. Нефилим гэдэг нь завхарсан тэнгэр элчнэр юм аа гэж. Тэгэхээр энэ завхарсан тэнгэр элчнэр дэлхий дээр ирээд тийм ээ одоо ерөөхдөө бол юу үүсгэж дээ шүү дээ. Садар самуун эмх цэгцгүй байдал тийм үү? Уул нь хүн төрлөختөө хоорондоо л үржих хэрэгтэй байсан чи голоор нь тэнгэр элч яасан бэ? Ороод ирсэн байж тээ нөгөө завхарсан бурхнаас шийтгэл авсан тэнгэрэгчнэр ороод ирсэн гэсэн. Бас моос усны ажил байсан гэж бид нар хэлж болно гэсэн. Үүнийг бол бурхан яасан гэхээр даслан зогсоосоо. Одоо тийм хүмүүс байна уу? Байна гэсэн ээж. Одоо тийм хүмүүс байхгүй байх гэж би итгэж байна. Ямар ч хэлсэн эзэн дэлхийн ертөнцийг бүтээсэн түүний төлөвлөгөө, түүний эрх мэдэл дотор явагдсан ийм зүйл байна гэж харж байна. Амен. Тэгэхээр бид нар нэг баг ч ихсэн зарим нөхдүүдэд хариулах боломж гарлаа. Эцсийн дүндээ бүх зүйл бурхны эрх мэдэл дотор явагдд юм аа. Амен. Үүнийг бид нар итгэлээрээ л хүлээж авах боломжтой. Олон зүйлсүүдийг бид нар баримт нотлохоо гэж ярьдаг. Яг үүндээ сүүлийн үед бол Библийг маш тодорхой баримт нотлохоотойгоор нотолж байгаа зөндөө шилэх ухаан байна. Наад зах нөгөө мангар том арга ёс байгаа шүү дээ. Амар том арга ёс гэл. Тэгэхээр энэ ч байгаа энэ ишлээс гаргаж ирээд бид нар бас батлах боломжтой гэсэн. Амен. Та бүхэн үүнд итгэж гин үү? Хажууд байгаа найздаа итгээрэй гэж хэлэхгүй юу? 5 дугаар ишлээс би та бүхэнд уншиж. Эзэн дэлхий дээрх хүмүүсийн хорлонт муу, үлэмж их бас зүрхнийх нь хамаг бодол санаархал нь ямагт муу муухай болсныг хараад өөрөө хүнийг газар дээр бүтээсэндээ харамсан зүрхэндээ ихэд халаглаваа гэж хэлж. За энэ хэсгийг бариад хүмүүс одоо гаж урсгалууд ярьж байгаа шүү дээ. Бурхан бол төгс биш юм аа. Бурхан алдаа гаргажээ. Харин алдааныхын залруулга нь юу гэж хэлдэг вүлээ? Би байна гэж хэлж байгаа шүү дээ. Одоо энэ хүмүүс чи бурхан алдаа гаргасан байхгүй юу? Тэгээд нөгөө алдаагаа засахын тулд одоо жишээ нөгөө Моромны Йосеф Смит бурхан алдаагаа залруулахын тулд яах вэ? Намайг явуулсан шүү дээ. Тэгэхээр та нар яах вэ? Надад итгэхээрээ Моромны номыг дагаарай гэж тэр хүмүүс яаж гинөө хэлж байна гэсэн. Би энэ хэсгийг би та нарт маш тодорхой тайлбарлахыг хүсэж байна. Бурхан бол алдаа гаргаагүй маа. Амен. Хүн төрлөختөн өөрөө гим нүгэлд унсан юм аа. Хүн төрлөختөө яг л Сатан, диавол шиг тэд өөрсдөө бурхантай энэ тэнцүү байхыг хүссэн. Ялангуяа тэр Каины хувьд бид нар хэрвээ хараад үзэх юм бол тэр өргөл өргөхдөө би эзэнд өргөлөө. Би хөлс хүчээ урсгалаа. Би тарилаа. Би газар хагаллаа. Үүнийг бурхан хүлээж авах ёстой гэж бодсон. Бурханыг тэр өөрийнхөө зарцмыч бодсон. Тийм байгаа шүү дээ, тэ? Өргөлийг нь хараад үзэхэд л тэ. Эзэн та одоо намайг өрөөгөөрэй. Би танд өглөө шүү. Тэгээ хүн төрлөختөө өөрсдөө бурханыг алдаршуулж чадна гэж бодсон. Үүгээрээ тэр гим нүгэлд унсан. Харин Абель бол бурханы өмнө дараагаар ирээд эзэн та баярлаа. Та байсан учраас би амьдрах боломжтой юм. Хүн төрлөختний амьдралыг харах хоёр өнцгийг энэ хоёр маш тодорхой харуулдаг. Нэг нь би хийлээ, би чадлаа, би чухал, миний төлөө дэлхийн ертөнц гэж бодож исэн бол нөгөөх нь юу гэж хэлсэн бэ гэхээр та өглөө, та чадлаа, та намайг ивэлээ, үргэлжлүүл намайг өрөөгөөч. Яг энэ хоёр замын талаар л ярихыг хүсэж байна. Сайныг хийжсэн нэг нь алагдсан, мууг үйлцсэн нэг нь өсөж үржээд маш олон жил амьдэрсэн муу зүйлээс муу ур жимсэл бий болсон. Эзэн муу ур жимсийг харахтаа юу гэж харгалсан бэ гэхээр даанч явдаа. Энэ халаглын талаар би та нарт хэлхийг хүсэж байна. Бурхан өөрийнхөө толгой руу хараад би явдаа гээгүү. Тэ? Би алдчихлаа гэж хэлээг. Хүн төрлөختөн хараад та нар минь яг уу даанч явдаа. Яагаад тэгэхээр бидэрт сонголт байсан байхгүй. Бурханаас бидэнд өгөгдсөн сонголт байсан баг. Ямар ч сонголтгүй тэр гмийн хар нөхлөө эзэн биднийг түлхсэн бол тэр тэгж халаглахгүй байх байсан. Ямар ч сонголтгүй тэр бузар бусрамг замыг л эзэн бидэнд харуулсан бол эзэн ингэж халаглахгүй байсан. Харин эзэн сайн замыг энэ талд бэлдсэн байсан учраас түүнийг сонгоогүй хүн төрлөختнийг эзэн харахтаа юу гэж хэлсэн бэ? Даанч явдаа гэж эзэн халагласан. Би тэдийг бүтээсэнтэй харамсаж байгаа учраас өөрийн бүтээсэн хүнийг газрын хөрснөөс арчин зайлуулахдаа хүнээс ахуулаад мал адгуус мөлхөгчд жигүүртэн шуудагч хүртэл үлдээхгүй гэж хэлв. Харин Ноа эзний мэлвид тааллыг олжээ гэж хэлсэн. Амен. Найзуудаа, итгэлийн ахын дүүс нараа 99% нь муу, найдваргүй, сонголтгүй байсан байвч нөгөө талд хэн байсан бэ? Ноа. Амен.
Тэр хонглын үзүүрт нэг гэрэл бидэрт өгөгдсөн байна. Үүндээ ямар ч сонголтгүй зам руу эзэн биднийг түлхээгүй. Тэнд эзний мэлмид тааллыг ологч нэгэн гарч ирсэн. Амен. Энэ бол дэлхийн ертөнцийн гарч ирж байгаа баярт мэдээ байхгүй. Эзэн аль хэдийн шийдсэн байна. Одоо бид нар эндээс нэг маш сонирхолтой гаргалгаа гаргаж чадна. Эзэн хэлсэн. Би та нарт сонголтыг өгсөн. Би та нарыг сайн бүтээсэн. Тэр ч байтугай эзэн хэлсэн. Өөрийн бүтээлийг эзэн харахтаа нэг сайхан байна гэж хэлсэн. Зөв үү? Зөв. Эзэн хүн төрлөختөн сонголтыг өгсөн. Хүн төрлөختөн мууг сонгоод явж ирсэн. Гэтэл муугаас муугаараа яваад байсан ч гэсэн заавал бүх муу нь муугаар төгсөх албагүй. Яагаад тэгэхээр хүн төрлөختөнд сонголт байгаа учраас тэдний дотор эзэнд итгэгч нэгэн өөрийн сонголтоороо гарч ирсэн нь энэ бол хэн бэ? Ноо юм аа. Амен. Яг энэ зөвлөл өнөөдөр бидэнд итгэлийн тухай зааж өгч чадчихээн. Бид нар бузарч гисэн, бид нар гимтээч гисэн, тийм үү? Бид нар шийтгэхдэх байсан ч гэсэн бидэнд хонглын үзүүрт нэг гэрэл асаасан тэр зүйл юу вэ гэхээр энэ бол та итгэлээрээ аврагдах явдал юм аа. Амен. Бид нар үйлсээрээ аврагдах боломж байсан уу? Юу ч байгаагүй. Бид нар нүгэлтэй буян хураагаад нүглээ орхиод бид нар өөрсдөө аврагдъя гэж хичээсэн боловч тэнцээ яасан. Ямар ч боломж байгаагүй. Харин яг энэ хэсэгт ноо эзэнт таалагдсан шиг Есүс Христ бидний төлөө энэ дэлхийд ирээд тэр ч гэсэн бидний цорын ганц итгэл найдвар болсон юм аа. Ах トゥ уснараа бидэнд сонголт байсаар байна. Өнөөдөр ч гэсэн та энэ хаалгаараа гараад гмийг сонгох уу, эзнийг сонгох уу гэдэг сонголт танд байгаа юу? Байгаа. Хамтдаа нүглийг эсэргүүцгээе гэж би та бүхнийг уриалж. Бурханд таалагддаг нь нүглийг эсэргүүцэж, эзний зөвтийг эрэлхийлж буй явдал юм аа. Амен. Та хэлж болно. Би зүвийг хийж чадахгүй шүү дээ. Би сайныг үлдэж чадахгүй шүү дээ. Би буян хурааж чадахгүй шүү дээ гэж та хэлж болно. Гэхдээ та Христэд итгэх боломж байгаа шүү дээ. Эзнийг сонгох боломж бидэрт байгаа шүү дээ гэж. Библи бүхэлдээ энэ сонголт нь сайныг сонгол, ингэн мууг сонгол ийм болно гэсэн бүхий зураглалыг бидэрт яасан? Аль хэдийн харуулад өгсөн. Маш чухал ишлэгийг би та нарт дахин уншиж өгөхийг хүсэж байна. Эхлэл 4:7 дээр ингэж хэлж ирсэн. Хэрв чи сайныг үйлдвэл тэргүүнээ өргөх биш үү? Хэрв чи сайныг хийхгүй бол гим нүгэл үүдэн дээр чинь гитэн нүгэл хэлэнд чамайг хүсэх болно. Гэвч чи түүнийг дийлэх ёстой гэж эзэн хэнд хэлсэн. Каин хэлсэн байхгүй. Маш тодорхой харагдаж байгаа. Нүгэл хэлэнд үргэлж биднийг гитэн, үргэлж биднийг олзлохыг хүсэн бидний амьдралын эргэн тойронд байна. Гэхдээ хүмүн бид нүглийг эсэргүүцэх ёстой гэж эзэн хэлж байна. Хэрвээ эсэргүүцэхгүй бол нүгэл биднийг юу гэж хэлсэн? Дийлнэ гэж хэлсэн. Нүгэл биднийг эзнээс авч одно гэж өнөөдөр Библи бидэрт хэлж. Итгэлийн ахын дүүс та бүхнийгаа уриалж эзний өмнө түүний мэлмид таалагддаг нэгэн байгаарай. Амен. Сонголт нь бидний гарт. Түүнд таалагдахын тулд бидэнд итгэл байх хэрэгтэй. Есүс Христ миний аврагч. Тэр миний цорын ганц найдвар. Тэр бидний бүх гим нүглийг загламай дээр төлсөн бөгөөд одоо бид нүглийн боол байгаа болсон. Харин бид эзний хайртай хүүгүүд, түүний хайртай октод бөгөөд бид үргэлжлүүлэн сайн зөвхтийн замаар алхах боломж бидэнд байна гэж. Амен. Үнэхээр төсөөлөл дотроо өчтөр одоо тэр тоглолтыг үзээд байж энэ олон хүмүүс бурхныг алдаршуулвал ямар гоё гэж миний зөрсөлтөр нэг юм мөрөөдөл байдаг. Цэнгэлтгэхээс ч илүү олон хүмүүс, илүү олон монголчуудын тухай яриад шүү дээ. Илүү олон монголчууд бид нар эзнийг та эзэн хэмээн тунгаглах цаг бидэнд ирэх болно. Амен. Та итгэж гин үү? Тэр бол сайн нэг юм аа. Тэр олон хүмүүс дотор орохдоо эзэн бидний ажил дуусаагүй дөнгөж эхэлж байгааг дандаа сануулдаг. Бидний хийж байгаа сайн мэдээ, бидний хийж байгаа итгэлийн үйлчлүүд бүгд энэ хүмүүсийн төлөө юм шүү сойраа гэж. Тэ? Бид өөрсдийнхөө төлөө би итгэх, би аврагдах, эзний нэг үсэл над дээр ирэх тухай ярьж байгаа боловч эцсийн үр дүнд нь эзэн биднээс сулж мянган сүнснүүдийг аврах төлөвлөгөө түүнд бий. Амен. Та түүний төлөвлөгөөний дотор байгаарай.
эзний замыг дагаарай. Та түүнд итгээрэй хэмээн уриалж байна. Олон асуултууд бидэрт байдаг. Библийн тухай хүн төрлөختөн яаж үрж юу? Тэр хүмүүс хаанаас бий болов? Бурхны хөвгүүд гэж юу юм? Охтууд одоо бий болж байгаа гэдэг нь юу юм? Мэдгүй. Бидэрт төсөөлөл бас бидэрт итгэл байгаа. Бид нар Библи үнэн гэсэн итгэлэл бидэрт байна. Энэ итгэлийн нүдээр бид нар альва Бурхны тэр гайхамшгуудыг төлөвлөгөөг олж харж чадах юм бол Бурхан бидэрт эдгээрийг улам илүүх нээ харуулах болно. Амен. Эцсийн үр дүндээ бид юуг тунхаглах ёстой юм бэ? Бид бол бүтээл, Бурхан бол бүтээгч юм аа. Амен. Бурхны нууцуд түүнд өөрт нь байгаа гэж те хэлсэн байгаа шүү дээ. Ер нь бол нууц гэж юу хэлж байгаа юм бэ гэхээр нууц зүйлийг л хэлээд байгаа шүү дээ. Тэр би комеди дээр хэлсэнтэй Монголд CU их олширсан байна гэж. Тэгээ тэр CU-д бүр арх хүртэл зардаг болжээ гэж. Тэгээ тэр дотороо нэг ном зарж байна гэх. Тэгээ CU гээд одоо дэлгүүр мэдж байгаа шүү дээ. Манай энэ хажууд одоо бас CU нэгтгэж байгаа энэ засвар хийж байгаа Саяан гэ цайны газар байсан. Тэгээ тэр гоё ярьж байгаа. Юу гэж ярьж байгаа гэхээр Сингапурын хөгжлийн нууц гэдэг ном CU-д байна гэж. Хэрвээ яг нууц байсан бол яагаад те ингээд ном болчихоо. Тэгээд одоо нууц биш юм биш үү гэж. Тэгээд бүр сонирхолтой нэг зүйл нь юу одоо илэглэл гэж ярил л та те. Бүр сонирхолтой нэг зүйл нь юу байсан гэхээр яг энэ хөгжлийн нууц гэдэг чинь Монголд л байна гэж те. Тэгээд улсын хурлын гишүүдээс асуухаар мэдгүй нууц юм чинь те ил гаргаж болохгүй. Тэгээд нууц задарчвал манайс хөгжих гээд байгаа болно те. Амар нууцыг бол манай монголчууд хадгалаад тэр өндөрлгүүд бол яг нууцаар нь байлгаад байгаа хөөхгүй те. Тэгээд нууцаа илрүүлчих юм бол нээчих юм бол энэ нууц байха болчих штэ гэж. Үүнтэй зөвлөд хэлэх юм бол Бурхан бол эрх мэдлийн хэмжээнд бид нар мэдих шаардлагагүй нууцуудыг бол тэр байлгадаг тий. Мэдчихвэл бол бид нар солиороод явчихаар байгаа байхгүй яг үндэ тий гэл хүн төрлөخت яах бол одоо удахгүй ингээл Бабелийн цамхаг мамхаг гэл эхлэн шүү дээ тий. Хүн төрлөخت яаж солиорж явдаг талаар тий. Тэгээ бид ямагт өөрсдөө би бол бүтээл шүү дээ гэдгийг бид нар үргэлж санаж байх хэрэгтэй. Сонголт бидэрт байна. Ингүүл ингэн гэсэн бодиттой жишээч бидэрт байна. Ах トゥ уснараа та нар сайныг сонгоорой. Эзний мэлмид таалагдах зүйлсүүдийг нь та нар сонгоорой. Өдөр тутмын амьдралд минь энэ бодиттой зүйлсүүд байх болно. Уурлах уу, уурлахгүй юу? Тийм ээ? Гим нүгэл хийх үү, хийхгүй юу? Үргэлж бидний сонголт байдаг. Энэ сонголтод та нар үргэлж эзэн байсан бол, Есүс байсан бол яг яах байсан болоо гэдгийг үргэлж бодож амьдраасаа гэж хүсэж байна. Амен. Тэгээ эзэн үргэлж бидэртэй хамт байх болно. Бид нар заримдаа алдаа гаргаж бид нар бүдрэх болно, бид нар унах болно. Зүгээрээ эзэн биднийг босгох болно. Учир нь итгэл бидэрт байгаа. Амен. Тэр хайраараа, тэр үрхээр найдвараараа үргэлж биднийг өрөх болно гэж тунхаглаж байна. Хажууд байгаа найзтай хэлэхгүй. Нүглийг эсэргүүц гэж. Хамтдаа суудлаасаа босоо эзнийг магтцгаая.